хүссэн эрхэм хүндэд зочдоо үр хойчилд боловсрал олгох үйл хэрэгт эрдэм мэдлэг авиас чадвар ур ухаан бүхий л амьдралд харамгүй зориулсан ахмдууд би сэтгэл эрдэм аюунаа зориулан хүчин зүтгэж яваа багш нар аймгийнхаа боловсролын салбарын ажилтан албан хаагчид та бүхэндээ Монголын багш нарын баярын мэндийг өргөн дэвшүүлж буянтай сайхан үйлстэн амжилт хүсэн мэдчилж байна. Бид сургуулиараа цэцэрлэгээр боловсролын нэгж бүр альваа ажилт хамт олны нэг хүсэл нэг зорилгоор хамтарч ажиллан дормтын боловсролын өнөөгийн өнгө төрх амжилт бүтээлийг авчирсан. Багшийн хөгжил 2018 багш нарын баярын хүндэт эндрээс боловсролын салбарт 2017-оос 2018 оны хичээлийн жилд гаргасан амжилт ололтыг тодотхон дурдахад таатай байна. Хэрлэн сумын 12 дугаар цэцэрлэг улсын тэргүүний цэцэрлэгээр шалгарч аймаг нийслэлийн ажлыг дүгнэхэд Дормод аймгийн боловсрол соёл урлагийн газар улсдаа манлайлан шилдэг байгууллагаар өнөөдөр тодроод байна. Энэхүү баярын хүндэт шагналыг өнөөдөр боловсрол соёл урлагийн газрын дарга мөн 12 дугаар цэцэрлэгийн хамт олон маань боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны спортын сайдаас гардан авч байгаа. Адиагийн нонслома даргатай аймгийн боловсрол соёл урлагийн газрын нийт хамт олонтой болон улсын тэргүүний цэцэрлэгийг аймагтаар нэгээр нэмэгдүүлсэн Гэрлбаатарын алтан сувд эрхлэгчтэй 12 дугаар цэцэрлэгийн хамт олонд баяр хүргэж халан алга ташилт хэлгэе. Дормтын олон сургууль цэцэрлэг багш нар ажил үйлсээрээ өнөөдөр манлайж байна. Тухайлбал үндэсний лаборатори хан улс цогцлбар сургууль, Хэрлэн сумын 8 дугаар сургууль, Фоловер сургууль улсын хэмжээнд шилдэг менежменттэй топ 20 сургуулийн тоонд орж амжилт ололтыг төч хийж байна. Эдгээр сургуулийн удирдлага, багш сургууль хүмүүжүүлэгчид, ажилтан албан хаагчдаа аймгийн боловсролын салбарын нэрийн өмнөөс талархад илэрхийлэн цаашдынх нь ажилд амжилт хүсэн ёроё. Дормотын олон багш нар улсдаа мэрэгжлийн ур чадвараараа тэргүүлж байна. Тухайлбал монгол хэл, хийм, биологи, физик гадаад хэлний багш нарын сайн дуршлагууд үндэсний хэмжээнд түгээн дэлгэрш шин залуу багш нарт түүнээс суралцж байна. Улсын оны тэргүүний багшаар хан уул зогсолбор сургуулийн багангийн багш Чулуун Гөлгөөгийн сувтаа шалгарсан бол улсын оны шилдэг элтгэлийн уралдаанд Хэрлэн сумын 8 дугаар сургуулийн химийн багш Наран Туяа 2 дугаар өрөөжилсэн. Газар зүйн улсын олимпиадад Баян уул сумын сургуулийн багш Мөнх Эрдэн 3 дугаар байр. Орос хэлний улсын 23 дугаар олимпиадаас Хэрлэн сумын 8 дугаар сургуулийн багш Дэлгэр Заяа тусгаа байна. Улсын төрөлцсөн олимпиадын Монгол ичгийн төрөлд Хэрлэн сумын 12 дугаар сургуулийн багш Од Мандах тед бай. Чойл Усанжойн нэрэмжит хил эргэжлийн дээд сургуулиас зохион байгуулагдсан Монгол ичгийн улсын 8 дахь олимпиадад 3 дугаар байрыг эзэлсэн амжилтыг бид үзүүллээ. Багш Сувда, Наран Туяа, Мөнх Эрдэн, Дэлгэр Заяа, Од Мандах нартаа баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Эсэлтийн ерөнхий шалгалтын үзүүлэлтээр сүүлийн 5 жил дараалан улсдаа эхний байруудад шалгарч 2018 онд улсад 1-р байна. 11 хүүхэд шалгалтын дээд оноо 800 онооны эзэн болсон билээ. Эрхэм алдах хүндийн эзэддээ алга ташин халуун баяр хүргэе. Манай аймаг багшийн мэргэжил дэвшүүлэх институт боловсролын хүрээлэнгээс жил бүр зохион байгуулдаг хүүхдийн хөгжлийг дэмжсэн багшлах арга зүйн онол практикийн баг хуралд хичээлийн судалгааны илтгэлийг хамгийн олноор эрэлсэн аймагаар шалгарсан төдийгүй үндэсний өв соёлоо тээгч түгээгч улсын 3 дугаар уралдаанд Дормод аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 9-р ангийн нийт 280 гаруй бүлэг оролцож багийн дүнгээр тэргүүн байр эзэлж
Монгол бичгийн улсын Аварга аймгаар тодорсон багтан амжилтыг гаргасан юм аа. Амжилтын төч явуулсан багш нартаа дахин баяр хүргэж халуун алга гашилтаар билгэрийа. Манай багш нарын улсдаа мандалсан боловсролын үзүүлэлт бүрийн ард аймгийнхаа боловсролын салбарыг бүхэл талаар дэмжин тусалж хамтран ажилладаг аймаг орон нутгийн удирдлага, аймгийн засаг дарга Ноён Бадамсрын таны хичээл зүтгэл бас хамт байдгаа. Аймгийн удирдлагтаа хүүхдийн төлөө зөвлөлийн дарга бөгөөд аймгийн засаг дарга Бадамсрын танд нийт багш сургам хүмүүжлэгчтэйгээ өмнөөс талархалж байдгаа илэрхийлье. Хүнийг хүн болгож төлөвшүүлэх, хөгжүүлэх нандин үүрэгтэй ихэрхэн багш нар та бүхэндээ Монголын боловсролын салбарын төвчэн байж дормтын боловсрол, дормтын багш нар гэсэн имиж бахад амжилтын эзэд байхыг хүсэн ерөө, эрхэн баян Эрдэнэ ном дэлгэртүгэ.